сонсогч та бүхэндээ энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Тэгэхээр Монголын өргөн нэвтрүүлгийн телевизүүдийн төлөөллийн сэтгүүлчид Эрдэнэс 5 толгойн компани удирдлагтай хийж байгаа уулзалт ярилцлагыг Эрдэнэс 5 толгойн кемп дээрээс та бүхэндээ одоо хүргэх гэж байна. Бидний өнөөдрийн зочин бол Эрдэнэс 5 толгой хувьцаат компани гүйцэтгэх захирал Ганхуяг. Танд бас бидний урилгыг хүлээн авч өнөөдөр цаг зав гаргасан баярлалаа. Та мөн бидний урилгыг хүлээн авч манай уурхаа дээр тийм 5 толгой орд дээр одоо цанхийн кемпээр хүрэлцэн ирсэн нийт сэтгүүлч та бүхэндээ бас баярсан талархсан илэрхийлээд мөн ажлын амжилт хүсэж байна. За бидний уулзаж байгаа энэ цаг мөч бол яг их түүхэн цаг мөч. Өөрөөр хэлэх юм бол монголчуудын бас анхлал Эрдэнэс 5 толгой 1072 хувьцаа гэж одоо цаас байх үеэс эхэлсэн энэ ажил бараг 10 жилийн дараа биелэлээ олж өнөөдөр анх удаа Монгол улсын иргэд дансандаа хувьцааныхаа ноогдлын ашгийг шууд хүлээж авч байгаа бас ийм сонин түүхэн цаг мөч тохиож ин л да. Тэгэхээр ялцчгүй энэ сэдвээс яриагаа эхлэх нь зүйтэй байх гэж бодож байна. Би 2007 оноос энэ Эрдэнэс МГЛ Эрдэнэс Монгол Эрдэнэс 5 толгой буюу энэ 5 толгой ордын лиценз заагийн 5 толгой ордтой шууд холбоотой ажил хөдөлмөрийн гараагаа хэлж ирсэн хүн. Тэгэхээр өнөөдөр 13 жил за дунд нь байсан нэг 2-3 орчим жилийг хасах юм бол нэг 11 жил энэ компанитай салшгүй холбоотой байсан. За бидний мөрөөдөл бол одоо миний хувь хүний мөрөөдөл бол ер нь 1072-ыг ам оруулж за төрд болон иргэдэд хүртэмжийн өгөх өгөөжийн хүртэх энэ зорилго байсан. За тэгвэл яг таны хэлсэнчлэн өнөөдөр Монгол улсын нийт 2,512,700 гаруй иргэн хувьцааныхаа ноогдлын ашгийг дансандаа хүлээж авч байна. Энэ бол түүх үдер. Энэ 1072 хувьцаа бол 16 оны хүртэл цэвэр улс төрийн зорилгоор ашиглагдж ирсэн. Тухайн үед ахмадуудтай одоо хүний өвчлөл сан гэд мөнгөний өвчлөлсэн та бүхэн санаж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй сая төгрөгөөр дансын 1072 хувьцааг худалдаа татсан. Оюутнуудтай 2 удаа, 1 удаа 500 мянга, нөгөө удаа сая гээд ингээд 2 удаа төлбөрийн өгж ийн гээд тэр хувьцааг нь худалдаад авчихсан. За 300 мянган хувьцаа гээд нөгөө сая хувьцаа гээд 2016 онд авсан. За дунд нь нийгмийн даатгалын шимтгэлийг иргэдээс авч ийн гээд 1 удаа авсан. Гэх мэтлэн энэ бол дандаа сонгуулийн циклүүдтэй таарчсан. Тухайн сонгуульд орохын өмнө ямар нэгэн байдлаар хөдөлгөөд 1072-оор дамжиж иргэдийн саналыг авч тийм ээ. Ямар нэгэн улс төрийн зорилгоор энэ бий болж исэн энэ хувьцаа. Тэгвэл анх удаа 16 оноос хойш Эрдэнэс 5 толгой хувьцаа компани ашигтай ажилласан. 17 онд ашигтай ажилласан, 18, 19 гэдэг. Энэ ашигтай ажилласан жилүүдэд бол одоогийн засгийн газар бол ямар байр суурь барьсан гэхээр ер нь бол энэ улс төр бизнесийг ангид байлгах ёстой. Хэрвээ хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх гэж олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн том мега төсөл дээрээс нь том бүтээн байгуулалт дэд үтцсэн юм ажлуудыг хөдлөх гэж байгаа бол ер нь улс төрөөс ангид байлгаж иж урагшаа явнаа. Тэгэхгүй бол нөгөө л нөгөө 10-аад жил зогссон 5 толгой хашин суха чиглийн төмөр сам шиг болно гэдэг энэ байр суурийг хатуу барьжсэн одоогийн Монгол улсын ерхий сайд одоо хөрсөх сайд. За энэний буйнд бол харин энэ эдийн засгийн сонгодог утгаараа явсан. За тийм ч учраас энэ 19 оны ногдл ашигласаа иргэдтэй энэ хувьцаа минь амь орж. За одоо ингээд ашиг авчлаа. Цаашид яах юм гэхээр дахиад энэ олборлолт төмөр замуудын ашиг, авто замын ашиг, нүрс ажиллах үйлдвэр, цахилгаан станц ингээд хувь оруулсны одоо энэ нэг төрд ногдож байгаа төрүү жилийн 750 тэрбум төгрөгийг бол төмөр замд хийсэн шүү дээ, тийм үү? Энийг бол бас иргэдэд өгөөгүй. Тухайд бол иргэдэд 56 тэрбум төгрөг ногдл ашиг хуваарлахаар байсан. За санал асуулга явуулсан, зөндөө ажил явуулсан. Энэ үр дүнд ер нь бол энэ баг мөн буюу нэг 20 мянга төгрөг франкын өгөөс ялж харин төмөр замаас хавжуулээд ингээд байна. Одоо том 6 мянга гараад ажилтан. 32 ажлын байр явуулсан ингээд. Энэ бүгдийн одоо хоёр дахь гал нь бол одоо цаг хар балгас бол арилжаанд орно. Энэ процедурууд бол эхлэх ёстой байна. За 20 дугаар сүгдл хийсэн сэтгүүлч таваг хүн энэ өдрийн мэд. Тэгэхээр бас Монгол улсын түүхэн цаг үеийн нэг өдөр гэж бол өнөөдөр хэлж болно. Энд ч одоо сүүлийн 10-20 жил ярьлаа Монгол хүн баялагийнхаа хувийг хүртэх ёстой гэдэг асуудлыг бид бүхэн ярьдаг. Эцэг маань ярьж өссөн тийм ээ. Өнөөдөр ингээд бид бүх бас хувьцааныхаа үн цэнийг үр ашиг ингээд хүртээ 1072 хувьцаатай Монгол улсын иргэн болж төрсөнд ямар ч үсэн нэг ашигын аваад үзье гэдэг байдлаар ингээд бид бүх ингээд аягүй баяртай нэг л тийм суужээ л да. Тэгэхээр бас цаашдаа мэдээж яах вэ? Одоо энэ хувьцааны нэгж үн гэдгийг одоо яаж тогтоох вэ? Ямар стандартаар тогтоох вэ? Сүүлийн хэдэн жил бол энэ
гэж IPO гарах гэдэг жиж одоо Монгол улсын энэ хувьцааны үн ашиг өснөө гэдэг асуудлыг ярьжсэн бол сонгуулийн өмнө харамсалтай нас энэ ажил зогслоо. Тэгэхээр нэгж хувьцааныхаа үнийг бид нар яг 1072 хувьцаатай хүмүүс маань одоо 96,000 төгрөгө ингээд аваад явуудах юм уу гэдэг юм иймэрхүү ойлголт нийгэмд байгаа гэж байна. Яаж хөгжүүлвэл одоо мэдээж ашигаа илүү хүртэх боломжтой. Нэгж хувьцааны үнийг 933 төгрөгийн үнэтэй. Тухайн үед бол үнэлгээг нь тэгж тогтоосон. За тэгтээ тогтоохдоо бол засгийн газрын тогтоолоор дээрэс нь шийдвэрээр тогтоосон байдаг. Ямар нэгэн байдлаар эдийн засгийн агуулгаар нь биш. Одоо харин бид нар сая 8 сарын 18 оны 8 сарын 26-ны өдөр ордын нөөцийн нэгдсэн тайлан баталгаажуулж авсан. За сая 19 онд бид нар нөгөө олон улсын JORC стандарт болон Канадын NI гэдэг стандартаар нөөцөө баталгаажуулсан. Энэ бол олон улсад нөөцийн хөлөө шишөөрүүлээд 1 тон одоо нөөцөнд ямар хэмжээний үнэлгээ байх уу гэдэг үнэлгээ гаргаж ирж байгаа. Тэгээд энэ баялгаар нь тухайн хувьцааны үнэлгээ тогтоож байгаа. Тэгэхээр одоо 933 төгрөг байгаа нэг 954 төгрөг ч юм уу арай жоохон илүү маягаар ингэж тогтоох байна. Энэ бол эдийн засгийн агуулгаараа яг бодиттой хувьцааны үнэлгээ тогтоож байгаа гэсэн үг. За гуравт нь энэ яах юм хэрэг яг таны хэлдгээр хөрөнгийн зах зээл дээр гарч иж энэ хувьцаа хэр санхүүгийн болон хөрөх чадвартай юм бэ гэдэг нь харах байхгүй. Тэгэх гарын гуут нь иргэд шууд хувьцаагаа зараад эхлэх нь үгүй эсвэл зарахгүйгээр хувьцаагаа одоо үн цэнд оруулж байгаа тэрийгэ жил болгон ногдлаа шиг аваад явах нь үгүй эсвэл тэр хувьцаагаа өөр хэлбэрээр хөрвүүлэх нь үгүй гэдэг нь бол үн цэнд дээр харагдах юм байна. За энэ тийм үйл эзэн сэтгүүлч уянга. За тэгэхээр тасаа хэллээ шүү дээ. 2012 оноос хойш төрсэн хүмүүсд бол хувьцаа байхгүй гэж. За эдгээр хүмүүсд ер нь олгохдох уу? За мөн хувьцаа өвлөгдөх үү? Одоо эн чин анх дахь зах зээл дээр гарч ирсэн хувьцаа байхгүй юу? Хоёр дахь зах зээл гэдэг нь өнөө цан цохоод арилжаанд орно. Арилжаанд орсноор тухайн хувьцааг өвлөх, зарах, за дээрэс нь хувьцаа худалдаж авах энэ бүх иргэдийн харилцаа нь чөлөөт арилжаанд эхлэх юм. Анх дахь хувьцаа гэдэг нь ямар ч хэлсэн зарлцсан, зарлцсан хувьцаа. Нийт 15 тэрбум ширхэг хувьцаа байгаа. Эний 3 тэрбум төгрөгийн хувьцаагийн зарлаагүй 12 тэрбум хувьцаа одоо анх дахь зах зээл дээр байж байгаа. Эний бас худалдаа авалт эдийн засгийн харилцаа явагдсан. Сая ярьдгаа нөгөө нэг 300 хувьцаагаар мөнгөн харилцаа явагдсан. За одоо хоёр дахь гэдэг нь засгийн газрын тогтоолоор манайх чи хаалттай компани байж байгаа байхгүй юу? Үйл ажиллагаа нээлттэй боловч хаалт. Хаалттай гэдэг нь хөрөнгийн зах зээл дээр цанц өгснөөр манайх нээлттэй хувьцаатай компани болох юм. Бүх юм. А одоо нас урсан иргэдийн ног юу 1072 хувьцаа байж байгаа. Тэгмүүт нь гэрчлэгээгээ аваад байлгаж байна. Тэгж жагаад хоёр дахь зах зээл дээр оронгууд нь нөгөө гэрчлэгээг нь өвлж авсан тэр 1072 авах эрхтэй болох ч гэдэг юм. Ингээд хоёр дахь зах зээлийн эрхийг нь болохоор засгийн газар нээж өгнө. Өөрөлдөх юм бол одоо энэ нийт 100%-ийн 14.7% нь иргэдийнх. За 486 аж ахуй нэгж байгаа. А тэгээд бусад 80 гаруй хувь нь бол төр эзэмшиж байгаа учраас төр өнөөдөр тууцынхаа төвшин шийдвэрлээд явах юм боломж нь бүрдэж байгаа юм багхгүй. Өнөөдөр сонин сэтгэл цэрэндүүлэн байна. IPO гаргана гэж ирсэн 2019 онд баг амжиж IPO гаргана гэж ирсэн олон улсын зах зээл дээр бас хувьцааныхаа компанийхаа тодорхой хувийг борлуулна гэж энэ ажил яагаад зөвсөн байдалд орж байна. За компани нийт одоо 5-7 ордыг хөгжүүлэх гадаргын болон за хөгжлийн стратеги ерөнхий төлөвлөгөөнүүдийг батлаад энийг шаардлагатай төслүүдэд засгийн газрын төвчөнд батлуулаад санхүүжилтийн нэгэд ингээд үйл ажиллагаа эхэлж байна. За та бүхэн мэдж байгаа одоо энэ хоёр том төмөр замын ажлууд эхэлж байна. Усан хангамжийн одоо техник эдийн засгийн үндсэл судалгаа одоо хит хитэн их усроос ингээд судалгаа явж байна. Нүрс байжуулах үйлдвэрийн техник эдийн засгийн үндсэл болчлоо. Одоо 9-р сард илцүүлэх юм эрхтний зүйлээр батлуулах гэж байна. За 5-7 цахилгаан станцын одоо бүтц зохион байгуулалт хийгдчихлээ. Одоо тэг зүгийн үндслээд одоо хөрөнгө босгох ажлууд нь эхэлж байна. За мөн хот суурийг эхэлж байна гэдэг. Ингээд энэ том төсөл эхлэхэд 3.7 тэрбум доллар хэрэгтэй. Бүгд одоо санхүүжилтэнд. Энэ 3.7 тэрбум долларынх нь 1 орчим тэрбум долларыг нь Эрдэнэс 5-7 хувьцаат компани өөрөө санхүүжүүлэх үүрэг хүлээсэн. 1 тэрбум. За санхүүгийн хувьд бол бүрэн боломжтой гэж үзэж байгаа. За дээрэс нь ордын хөгжил үнс нь бол баталгаатай гэж үзэж байгаа. За үлдсэн 3.7-ыг нь яаж босгох вэ гэвэл 1.3 орчим тэрбум долларыг нь олон улсын зах зээлээс босгох ёо гэж. Зах зээлээс босгохдоо улсын хурл болон засгийн газар ямар үүрэг үүсгэн гэхээр IPO босгож болно. За хөнгөлөлттэй зээл тусламж байж болно. За технологийн одоо нэг хөрөнгө оруулалтууд байж болно. За олон улсын болон дотоодын компаниудтай хамтарсан хувь нийлүүлсэн компани зохион байгуулалттай байж болно гэдэг олон хэлбэрүүдийг хэлж өгсөн. За тэгээд ер нь IPO бол зөв юм байна.
тухай бол компани ч гэсэн өөрөө нээлттэй засаглалтаа болох юм байна. Иргэдийн өмнө ил тод болох юм байна гэдэг ийм аягаар явж исэн. За гэвч цаг хугацааны байдлаас одоо энэ ковид, мовид гэдэг маш олон төрлийн одоо дэлхийн одоо юу гэдгийг Монголоос үл хамааран энэ хөрөнгө босох битгийлэл компани үнцийн унах нөхцөл байдал бий болсон учраас ер нь энэ IPO-гийн асуудлыг бол энэ удаа хойш тавья. Одоо бусад одоо арга хэрэгсэл хэлбэр нөхцлөөр хөрөнгө оруулах босох ажил руу яваач гэдэг. За үлдсэн 1 тэрбум орчим долларыг бол дотоодын аж ахуй нэгж байгууллагууд за банк энэ байгууллагуудтай юм хамтарч энэ төслүүдийг урагшлуулъя гэдэг. Энэ нь ямар төслүүдийн хөр энэ том төслүүд эхлэнгүүд нөгөө жижиг дунд хүнд хөнгөн үйлдвэр зам дагсан хөгжил дагсан томоохон үйлдвэрүүд хагас юу боловсруулсан бүтээгдэхүүн гарах нэмээ өртөг шингэх эцсийн бүтээгдэхүүн гарах энэ том үйлдвэрүүдийн асуудал байгаа учраас энэ нэг бол хувийн аж ахуй нэгжүүд бол оролцоод хийх бүрэн боломжтой гэж үзэж энэ ажил бол зогссон юм байна. За тэгэхээр Улаанбаатар сайд бол одоо энэ жил 25 сая тонн нүүрс экспортлно гэж сүлд мэдээлэл хэлдэг хэлсэн байна. Тэр танах яг одоогийн байдлаар энэ жил төлөвлөгөөндөө хэдийг одоо экспортлно гэж тусгаснаас одоогийн байдлаар хичнээн нэг нүүрс экспортлоод байна тийм. 13 сая тонныг энэ жил олборлож 12 сая тонн нүүрс экспортлохын төлөвлөгөөтэй явж байна. За эхний хагас жилийн байдлаар бол байдал нэлээ хүнд байсан. За харин хагас жилээс хойш бол 7-8 сард бол төлөвлөгөөний биелэлтүүд бол харин хангагдчихлаа. За ингээд үзэхээр бид бол 13 сая тонн олборлохоос хагас жилийн байдлаар бол бид бол нэг 5.6 сая тонн нүүрс олборлоод байна. За дээрэс нь 3.2 сая тонн нүүрс экспортлоод байна. Тэгэхээр энэ зорилтын төлөө бол явах бол бүрэн боломжтой. Учир нь бол энэ 7-8 сард бол экспортын нэвтрүүлэн өнгөрөх чадвар бол нэлээд өндөр болж байна. А өдрийн ерөнхийдөө нэг 400-450 машин явагдсан бол одоо 1000-1300 зарим тохиолдолд бол 1400 орчим машин гарч байна. Өчигдөр ихэд 1212 машин гарлаа. Эрдэнэс томлогоо хүчээд компани 740 машин экспортоор гарлаа гэд бодохоор экспорт бол хуучин хэвийн хөлтөлд орж байна. Энэ хугацаанд бол бид бол борлуулалтыг болон за урчилж борлуулах маягаар гэдэг юм уу те энэ өнөөдрийн төлөвлөгөөт ажлыг бол хийх бүрэн боломжтой гэж үзэж байгаа. Төрийн менежментээр энэ төслийг удирдах ямар ч боломжгүй гэдэг хэвлийн бор шоу бол хангалттай нисдэг байсан. Одоо харин энэ ашигтай ажил бол он жилүүд бол яг цэвэр төрийн менежментээр тэр дундаа дотоодын төрийн менежментээр одоо бий болсон гавья гэж хэлэх гээд байгаа юм. Тэгэхээр зөвхөн нүүрс олборлоод экспортлохоос гадна хөрөнгө оруулалтын нэлийн томоохон ажлууд улсын хэмжээнд яг эрдэнэс тавталгаар түшиглэж явж байна. Хамгийн том жишээ гэх юм бол таван толгой төрш Улаанбаатарыг хотоог болгосон энэ таван толгой төрш үйлдвэр бол эрдэнэс таван толгойг дагаж бий болсон үйлдвэр. Таван толгой төмөр зам гээд одоо төмөр замын хоёр том төсөл явж байна. Ханг мандлын одоо сайжруулсан авто замын ажил гээд явж байна. Тэгэхээр одоо эрдэнэс таван толгой өөрсдийнхөө үйл ажиллагаанаас гадна бараг улсын хэмжээний томоохон 3-4 төслүүдийг санхүүжүүлэх юм боломжтой болсон байна л та. За би хувь хүний хувьд бол энэ 7 оноос хойш энэ төсөлтэй холбоотой байгаа. Энэ төслийг одоо хамгийн их үүдээ хамт олонтойгоо уурхачтайгаар мөрөөдөж суудаг хүмүүсийн нэг. Анх энэ өнөөдрийн бидний байгаа энэ одоо энэ уртталт нөгөө Эрдэнэсгээ хотхон байгаа. Анхны хотхон бол тэр дараа нь энэ цаг шинээр байгуулагдсан. А гурав дахь нь бол одоо энэ орчин үеийн одоо үүдээ капитал кэмп тогтчилттой офис бас баригдаад ингэ явж байна. Энд чинь үй үйрээ ингээд хөгжөө явж байна л да. Тэгэхэд 9 гэр байжсэн. За энэ 9 гэрийнхэн нэг гэр нь эмнэлгийн гэр байсан. Хоёр нь офисын гэр, бус нь ажилчдын гэр, нэг нь том хоолны гэр. Ингээд анх 37 уурхачнтай 12 цахиргааны ажилтнтай ингээд нэг 49 хүнтэйгээр энэ уурхаа эхэлжсэн түүхтэй. За тэгээ энэ төслийнх нь анхны цахирал нь би өөрөө ингээд энэ тал дээр ирж исэн. Энийгээр бол би бахархдаг. За бид юу ярьж исэн гэхээр энэ одоо яриад байгаа бүр бодитоор ингээд мөнгөний олоод санхүүжилтийн хөрөнгөний хийгээд байгаа. Одоо цагаан дээр хараар гэдэг шиг одоо та бүхэн ийшээ гарахад бол Зүүн Баянгийн болон Тавталгоо гашин сухатын төмөр зам тавигдсан байж байгаа. Өртөөнүүд нь хийгдсэн байж байгаа. Төмөр зам дээр юу гэдэг нэг технологийн буюу ачлтын төмөр зам юу галтргууд бол явж байгаа. Ингээд энэ ажлыг хизээ эхлэх бол гэдэг бид нар яриад мөрөөдөж сууж ирсэн. Тэр миний хувь хүний хувьд энэ компанид тулгай ойртуулах нь үгээр хар сүудэр тусахгүй гэж боддог. Хүн гэрээсээ уулгаа хийхгүй байх, би эзэж гэрээсээ уулгаа хийхгүй. Энэ бол миний гэр орон, бидний ирээдүй, манай уурхаж. Ингиж бодож ийм сэтгэлээр бид энэ компани хамт олныг хүмүүжүүлэх гэж, хамт олны энэ компани залуучуудыг энэ зүг зүйл сурах гэж бид бол хичээж ингэж зүтгэж байгаа. Эхнийх нь
мэдээж 5-7 зүүн баян чиглэлийн төмөр зам. Энэ төмөр зам бол 418 км стратегийн болон эдийн засгийн зам мөн экспортын өндөр ач холбогдолтой ийм зам. Экспортын гэдэг нь одоо манайх зөвхөн 5-7 хашин сухад буюу баян уураа дамжсан ганц модны бонтол гаргаж ганцхан гацтай. За тэгэхээр энэ гацыг бол доор ээж 3-4 болгож ийж энэ ордын хагас боловсруулсан болон түүхий эцсийн бүтээгдэхүүн болсон бүх зүйлүүдийг бүрэн экспортлж Монгол улсын орлогыг бүрдүүлэх юм боломжтой болно. Тэгэхээр ганц газар нэг өдөр зогсоодог шууд бүх экспорт зогсдог байх юм бол энэ том мега төсөл зүгээр тэр чигээрээ эрсдэл дагуулад эхэлчихнэ. За хоёр дахь нь мэдээж 5-7 хашин сухад чиглэлийн 10 жил орчим гацсан энэ төсөл байна. За энэ төсөл маань одоо үйл ажиллагаа нэрчмтэй явагдаж байна. За 5-7 төмөр зам гээд манай 66% эзэмшиж байгаа компани тэнд хариуцаар ажиллаж байгаа. За энэ бол 208 км далан болон суур бүтцэн нь бол хийгдсэн байсан. За мэдээж энэ хугацаанд бол эвдрэл гэмтэл тодорхой юмнууд бол байсан байна. За гэхдээ бол энэ бол хэвийн ажиллах боломжтой юм төсөл. А тэгээ энэ бол эрчимтэй үргэлжлээд явж байна. За бидэнд бол 24 сарын дотор одоо энэ бүтээн байгуулалтын ажил барилгын ажлыг хийж дуусгаж хүлээлгэж өгөх ёстой. За төлөвснөөсөө 10 орчим хуваар урд явж байгаа ажил. Аль аль нь. А энэ дээр нь бол монголчууд ажиллаж байна. Энэ дээр нь бол зэвсэг төчин болон монголын компаниуд ажиллаж байна. Гурав дахь нь бол мэдээж нийгмийн хариуцлагын өрөөнд бол 5-7 төш компани. Хэдий бид нар Өмнөгов аймагт үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн Монгол улсын хүн амын талаас илүү хувийн амьдарч байгаа. Тэнд бол бид нар нийгмийн хариуцлага хэрэгжүүлэх ёстой. Улаанбаатарын хутаа ямар байлаа. Энд бол бид санхүүжүүлж энэ компанийг хариуцж анхны бүх ажлуудыг эхлүүлж одоо ингээд цохон боглоод явж байна. За Улаанбаатар хотын хутаа 50% буурсан гэдэг энэ олон улсын шинжээчдэрийн болон цаг уурын судалгаагаар бол гарсан юм байна. Одоо энийг бол бас зогсоохгүй бид бол 80 хүртэл хувиар бууруулахаар энэ 2020 оны зорилт болгоод ингээд ажиллаа явж байна. Энэ гурван төсөл дээр нэмэгдээд одоо нүрс байжулах үйлдвэр юм. За энэний үйлдвэрийн өмнө бол хамгийн чухал нь усан хангамж. Усан хангамж гэдэг нь бол бид нар цагийн усны хоолойг ямарчсан Дэлхийн банк за өөрсдийнх нь техник эдийн засгийн үндэслэл за усны зөвлөлөөрөө бол ингээд батлуулаад ингээд ажиллаад техник эдийн засгийн үндэслэл нь бол ингээд батлагдаад явж байна. За дараа нь бол цагаан цавийн гүний усны орох. За түүний дараа гадаргын ус гэдэг. Ингээд гурван төрлийн том бие таасан төсөл урчилсан техник эдийн засгийн үндэслэл за үндсэн тэмцүүгээд энэ гурван хүрээнд бол ажиллаж байна. Усны асуудлаа шийдчихэж энэ 30 сая тонн хүртэл хүчин чадалтай олборлох баяжуулах үйлдвэр баригдах ёстой. Баяжуулах үйлдвэрийн техник эдийн засгийн үндэслэл бол бид дуусгацсан байгаа. Одоо ингээд эрс байлгийн мэрэгжлийн зөвлөөр 9-р сард батлуулна. За ингээд 2020 онд бол энэ 21 онд бол барилгын ажил за бүтээн байгуулалтын ажлууд бол эхлээ явна. 2022 оны эцсэхэд бол бид 30 саяхан эхний блок буюу 10 сая тонных нь хүчин чадалтай эхний блокийг хүлээлгэж өгнө. За станц, цахилгаан станц. 450 мегаваттын хүчин чадалтай цахилгаан станцыг засгийн газар өөрөө санхүүжүүлээд за манай компани хамтраад хийх гэж. За энэ хүрээнд бол бид эхний 460 тэрбум төгрөгийн санхүүжилтийн асуудлыг бол их үсрэмтэй шийдвэрлэхэд явж байна. За одоо ямар зохион байгуулалтаар ямар хувь оролцоотойгоор цаашид яаж хангам нийлүүлэх үү ямар байдлаар явах уу гэдэг энэ хөлбөрөөр эрчим хүчний яамтаа за мөн засгийн газрын төвшөнд энэ шийдэд явчих юм бол бид бол энэ ажил хийхэд бол бэлэн болсон. Энэ бол нэгдүгээр одоо юу гэдэг төрбин буюу 150 мегаваттын асуудал. Нэгдүгээр турбинаар барьцсныхан дараа 2-3 л аюу амархан байдаг. Станц нэгэнд орцсон бол энэ бол 270 мегаваттыг нь бол ойтлоход нийлүүлэх учраас маш хурдан 2-3 дугаар одоо юу турбинууд гээд 450 мегаватт болчихно. Тэр үед нь бол ямархуу зохион байгуулалт байх вэ? Энэ 3-4 дахь том төсөл ингэж явж байна. Энийг дагсан хот одоо бидний нийлээд байгаа Эрдэнэсийн хот. Суурьшлийн бүсээ бол бид нар суурь явуул тавьсан. Суурьшлийн бүсийн өрөөнд бол өнөөдөр зөвхөн тээвэр 480 гаруй үндсэн болон хангамж нийлүүлэгч тусдан гүйцэтгэгч үйлчлэгээний байгууллагууд компани аж ахуйн нэгжүүд байж байгаа. Энэ цогцтой бүсэд ч гэдэг тийм үү. Ингээд 26 мянган иргэн төр болон үндсэн суурьшнууд байж байна. Энийг бол 50 мянган гоё түнэс дэш болох боломжтой гэж үзэж байгаа. Одоо шинэ энэ төмөр зам, мөнгө зам хоёр автсан байгаа шүү дээ. Ханги мандлын автсан байж байна. Одоо энэ 5-7 хашин сухатын тойрог зам нэгтлэлт нь зам тавигдаа явж байгаа концессор одоо ажил нэгэлсэн. Энэ бол нэг талаар нь юу ачаатай явал нөгөө талаар нь сул ирэх юм тойрог зам болох юм. Энийгээр бол жилд 17 сая тонн нүрс олборсон. Нөгөө тээвэрсэн хэвээрээ байна. Ийм ажлууд бол ингээд шат тараадгаар хийгдэнэ. Энэ бол бидний тухайн үед бол мөрөөдөл байсан. А сүулт бол ажил олохгүй зүтгсэн. Одоо бол амьдрал дээр яг цагаан дээр хараад хөрсөн дээрээ буучаад
өдөр тутмын ажлын буцалж байна. Зөвхөн энэ төслүүдийг одоо тамтлахаа түшиг оруулаад ирэхэд 11 мянган ажлын байр шууд бий болох. Шууд ажлын байр. За шууд тусаар бол цааталт нь бол 20 мянган ажлын байр бий болох гэж асууж байна. Тэр бас экспортын гарцыг нэмэгдүүлэх гэдэг асуудал зөвхөн хятад руу байх уу гэдэг одоо зүүн талаар одоо нээгдчих юм бол зам маань холбогдох юм бол бүр цаашаа далайн боомтолч гэдэг юм ингээ явна гэдэг өнгөрсөн жилүүдийн айлчлалын дүр зургаар бас ярьж илүүсэн хилжилсэн. Бас ерөнхийдөө чиний ярьдаг зүйл бол Орос улбаны ус Владивосток гин боомтор гаргая. Энд тал руу одоо нэлээд хүч хаяа судалгаа яа хөрөнгө оруулъя гэдгийн асуулыг байнга ярьдаг. За зарим эдийн засгчид бол энэ бүтшгүй зүйлээ Орос улбаны ус ч өөрөө экспортлогч, нүүрсийн экспортлогч орон учраас манай ах шиг жижиг орны зах зээлийг одоо түлхэх нэ гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар ханддаг. За хоёрдугаар тэгэд мэдээж одоо 10 жил ирсэн гашуун суудлын төмөр зам маань хэрвээ ашиглалтанд орлоо гэдэг одоо тээвэрчд одоо энэ замын тээвэрчд маань нэг санаа зовх асуудал болж байна л. Одоо жишээ нь нийт амдаг нэг жолооч хүртэл цаа ингээд төмөр зам ашиглалтанд орчвол маань одоо ингээд ажлын байргу болчих нэ ч гэдэг юм. Иймэрхүү байдлаар хандах хандлага байгаад байгаа шүү. Энд дээр бас нэг тодорхой давхар давхар хийгдээд явах уу гэдэг бас л тэр тайлбар хийж үлдээ. За бидний ажлын нэг том зорилго бол мэдээж 3 дахь зах зээл 3 дахь орнд хүрэх ийм зорилготой явж байгаа. Яг тэгэхээр манай нүүрсний чанар бол өөрөө дэлхийд бас өндрөр үнэлэгдэж явдаг хард кокин кол уу чулуун нүрс. За энэ нүрсээр бол эцсийн бүтээгдэхүүн ган төмөр бүр сайн чанарын бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм бүрэн боломжтой. Кокс шүү дээ дунд нь. Тэгээд боломжтой учраас 3 дахь зах зээл бол маш их сонирхдаг. За энэ бол Япон, Солонгос. За цаашлах юм бол Европын улсууд тийм ээ. За энд хүрхэхийн тулд бол өөр цаашлах юм бол энэ хүртэл бид нэг маш их сонирхож хилцээ хийж энийг авах гэж янз бүрийн байдлаар үзэж байгаа. За тэгэхээр энэ олон гац бий болсноро энэ гац маань нэмэгдэх юм. Одоо энэ боломж маань өөрөө нэмэгдэх юм. За Оросын холбооны улс руу мэдээ 6000 гаруй километр бид нар явж хүрэх ёстой байгаа. За урд нь бол 2 ч удаа туршилтын тээвэр явж үзсэн. За нэг онцлог байдаг. Тийш бол түүхийн нүүрс гардаг. Заавал угааж баяжуулсан бүтээгдэхүүн гардаг учраас тэрэнд нь тохирсон хас босруулсан бол эцсийн бүтээгдэхүүн гарах боломжтой. Маш чанартай эцсийн бүтээгдэхүүнээр хүргэе гэдэг ийм зорилттай явж байгаа. Тийм учраас ETT 1 гэдэг ийм бүтээгдэхүүний одоо бид нар нэг ноу хав буюу зохиогч ирэхүүдийг авцсан ингээд явж байгаа. Энийг бол бүтээгдэхүүнээ угаагаад за эцсийн хэлбрээр одоо хамгийн сайн чанарын бүтээгдэхүүн болгоо. За цаашлах юм бол энэ Зүүн Баянгийн төмөр зам чиглэлийг дагсан усны нөөцтэй хэд хэдэн томоохон одоо цав газрууд бий. Энд бол кокс үйлдвэрүүд бол барих юм боломжууд бол бүрдэж байгаа. Тэгэхээр энэ кокс үйлдвэрүүдэд кокс болгоод пакетлаад гарах боломж байна. А хоёр дахь нь яг юу энэ хоёр дахь нь эхнийх нь сайн угааж эцсийн бүтээгдэхүүн болоод хамгийн сайн чанарын бүтээгдэхүүн маягаар гарах энэ хэлбэрээр бол ажиллаж болох боломжтой. За гурав дахь нь за Монгол Улсын ерөнхийлөгч бас ажиллаад өнөө Цептао гэдэг нэг бонд дээр нэгэн том юу хилцээрүүд хийгдсэн шүү дээ тийм байх. Энэ хилцээрүүд өөрөө л ажлын хэсгүүд бол ажиллаж байна. Шууд Монголоос гарсан нүүрсийг тэр бонд хүргэх ямар боломж байна гэдгийг бол эдийн засгийн хувьд болон мөнгө оруулалтын хувьд сайн судалсан. Тэгэл бол боломж бол байгаа. Энэ төвчтэй асуудал. Ер нь бол манад хамаарлаггүй гэдэг янз бүрийн зүйл ярьдаг. За яг шууд утгаараа бизнесийн утгаараа аваад үзэх юм бол хамаарлаггүй. Яг бол бид нар ам дээрээсээ зараад тэр хүн компани жиндээр тавилаа, бүртгэл хийгдлээ, манай одоо галийн ялтын үснээс гарлаа, манай орлого тооцлоо ингэж явдаг. Тэгээ энд 248 км явах нь бол тэр худалдаа авагч компани, тээврийн компаниуд хоорондын өөрсдийн харилцааны асуудал гэхгүй. А бид нар тэгтээ тэглээгээд хаяагүй. Ялангуяа яагаад хаяагүй гэхээр энэ Монгол Улсын засгийн газар. За тэр ч юм уу ерөнхий сайдын хамгийн их анхааралтай тавьж бүр өөрөө захирамж чиглэл өгч ажилладаг салбар энэ тээврийн салбар бол тээврчдийн асуудлыг хөсөр хайж болохгүй гэдэг. Энэ ч гэсэн бидний одоо юу гэдэг ажлын нэг том зорилт болоо явж байна. Энэ ч хүрээнд одоо манай энэ дээр бол тээврчдийн одоо 50 зөвсөл амрах түүгээд одоо энэ шанх майнинг гэсэн өнөөдөр бас очиад үзэх боломжтой энэ зүйлүүд баригдсан. Тэгэхээр тээврчд бол нийгмийн даатгалаа эхлээд төлөхийн тулд бүртгэлтэй байх хэрэгтэй. Нийгмийн даатгалаа төлөх хэрэгтэй, татвараа төлөх хэрэгтэй. За үүний дараа амарч тийм ээ чөлөөцөгээ өнгөрүүлэх хэрэг байгаа. Энэ тулд тухайн 50 зөвсөл дээр машина тавиад тэр нь ойчилт бүртгэгдээд тэр 24 цаг байна уу 48 цаг байна уу хүлээж явах хугацаанда тэр амардаг, за чөлөөцгээ өнгөрүүлдэг тийм ээ өөрийгөө хөгжүүлдэг энэ боломжийг бүрдүүлдэг дэлхийн нийтийн жишг байгаа. Энэ жишг рүү бид нар алхаж орж байгаа. Энэ хоёрыг бол засгийн газрын төвшөнд болон компаниуд бүх байдлаараа дэмжиж банкуч гэсэн хөгжлийн банк дэмжиж энэ хоёр төсөл нэгэ эрчимтэй явж байгаа. За энэ наадлын төсөл бол бүр 80 гаруй хувтаа явж байгаа. За цаашид юу нь бол тэвчтэй асуудал яах юм бэ гэдэг асуулт.
Одоо сая 80 нэмэх гэл ингээ байх юм боллоо шүү дээ. Ер нь бол энэ зах зээлийн зарчмаар нь ингээд хайчаар нэг юм юм үүсэж байгаа юм. За тэгээ хоёр шалтгаантай. Нэг нь бол төрөөс болон төрийн байгууллагуудаас шууд шалтгаантай. За хоёрдугаар нь бол мэдээж энэ худалдаа авч. Худалдаа авч. Тэр цагаат дээр байгаа эн чинь нөгөө нэг бид цагаат хүртэл явуулж байгаа шүү дээ. Цагаат дээр байгаа нүрсөө өнд орохын тулд компаниасаа татхаа болоод цагаат руу бүгд анхаарал төвлөрүүлээд энэ хооронд татал зогсонгууд нь үн байхгүй болоод за тэнд бол үн өсдөг. За одоо дараагийн давлгаа нь энд явагдав гэхгүй. Цагаат нь гээд нөгөө нэг нүрсийнх нь төвшин буугаад эхлэнгүүт нь урт руугаа дайраад цагаат нь буураад урт нь өсч ирдэг. Энэ бол зүгээр бүгдэн хятад талын хятад ард ус талын хятадын худалдаа авахчдын тоглолтоор бид нар яваад. Энийг бол бойлуулах хэрэгтэй. А бид нар ихний зоригтой алах юм авсан. Энэ бол ухтын тээр бол 80 буюу түүнээс дээш байх ёстой гэдгийг бүх худалдаа авахч дээр шаардлага тавиад гэрээнд нь өөрчлөлт оруулаад тэр нөгөө тээвэрлэгчдийн гэрээ гэдэг нь байх болгоод ингэ. А ингээд эндээ ч 80 байдаг, эндээ ч 80 байдаг, дандаа дээшээ байдаг. Энэ зөв зохицуултыг төрийн механизмаар хийгээд өгч юм бол тээвэрч тогрохгүй. Одоохондоо. Цаашид. Цаашид одоо энэ хоёр төмөр зам ороод. Одоо 28-аас 32 долллараар тээвэрлэж байгаа шүү дээ. 1 тонн километрийн бид. А төмөр зам орсноор 7.3-аас 8 доллар болно. Дөрөв дахин үнэн бууж ирнэ. Энэ үед одоогийн энэ тээвэрч нь залуу маань өсөлт чадхгүй гэвэл яг зах зээлийн зарчмаар бол хасагдаад шууд зах зээлээ шахагдана. А тэгсэн чинь энэ замаар дахиад жилд 15 сая тонн нүүрс тээвэл хэвэрээ байгаа. Хэвэрээ. Тэр энийг яаж явах гэдэг бол одоо жигтэн төрийн болон төрийн компаниудын зөв менежментийн бодлогоор юм явна. Энэгээр юу явах юм гэхээр цэвэр эцэн бүтээгдэхүүн явна. Цэвэр бүтээгдэхүүн. Өөрөөр хэлбэл ухаасан за тэгээд үн цэнэ бүхий эцсийн бүтээгдэхүүн энийгээр явна. Тэгэхээр энэ эцсийн бүтээгдэхүүн одоогийн одоо түүхийн нүүрс биш. Хамгийн үн цэнтэй одоо юу гэдэг нь тонн 150 доллар буюу түүнээс дээш үн цэнэ бүхий ийм бүтээгдэхүүн явах нь шүү дээ. Эндээ тохироод манай тээвэрчдэд том шаардлага тавьж эхэлнэ. Машин дон тавьж эхэлчихсэн мэдээж тийм үстэ. Одоо айл 10 хэдэн жилийн өмнө тэв үйлдвэрсэн машин ямар хөө байх уу гэдэг. За тэгээд тээвэрчдэд стандарт тавьж эхэлнэ. За тэгээд тэр үн цэнтэй бараа материалыг авч явж байгаа тохиолдолд бол тэр даатгалын асуудал яригдаж эхэлнэ. За дээрэс нь тэр юу үн цэнтэй зүйл хариуцж байгаа учраас тэр хүний хариуцлагын асуудал гэдэг. Ингээд маш олон төрлийн шаардлага тавиад эхэлнэ. Энэ шаардлага тэнцсэн тээвэрчд ажилла хийдгэрийн хин а одоогийнхоос илүү хэд дахин илүү хөлс аваад явах юм боломж нь бүрдэнэ гэж ойлгож байна. Одоо ер нь бол энэ төрийн оролцоотой төрийн өмчлөлт гэдэг компаниуд төр бас нэг юм зовлон байдаг юм шиг байна. Би бас тэрийгэ таныг бас ярих болов уу гэж бодож. Жишээ нь одоо эрдэнтдэр ярьдаг тий, улс төрчд оролцдог шахаа хийдэг гэж. За тэгэхээр энэ эрдэнэс таван талаа бол одоо ингээд ашигтай ажиллаж, том том төсөл рүү хөрөнгө оруулалт хийж, мэдээж маш их мөнгө эргэлж шít. Тэгэхээр хүмүүс буруугаар харж эхэлдэг зарим нэг хүмүүс. За энийг дагаад явбал энэ рүү одоо нэг тендерт нь оролцоод юм. Нэг улс төрчдийн нөлөөгөөр оролцвол ийм шахаа хийчих юм байна, ашиг олчих юм байна гэж хардаг. Тим зовлон одоо яг танд яг боддоор яг тохиолж байна. Энэ бол нийгмийн харилцаа. Тэгээд амьдрал, тэгээд амьдрал өөрөө баялаг, тэ? Цагаан, хар, ногоон бүх юм ээлжилж явдаг. За ер нь бол төрийн юу гэдэг юм? Засгийн газрын төвшний албан ёсны одоо бизнес чуулс хөргөөр нөлөөлж байгаа оролцоо бол байхгүй. Улсын улсын газрын төвшний. За улс төрчдийн болон за төрд ажиллаж байгаа янз бүрийн бүх шатны албан тушаалтнуудын зүгээс янз бүр юм бол байдаг. Энийг бол нуугаад авах шаардлага байхгүй. Бүх л газар байгаах төрийн. Гэхдээ тэрийг оролцуулах үгүй хэсэг нь бол тухайн менежментийн багийн л асуудал. За хуучин ч гэсэн олон төрлийн зөв шахсан, буруу шахснаас болоод янз бүрийн хүмүүс хариуцлах мэдээлэл хүлээгээл явсан гашуун хар туршлагууд бол манай компанид байдаг. Ийм түүхүүдийг давтуулахын тулд бид нар ажиллаж байгаа. Бид нар ажиллаж байгаа. За миний хувьд болон манай багийнхны хувьд бол нэг л одоо зүйл тавьдаг. Энэ компаниг өнөөдөр зөв замд нь зөв оруулах чадах юм бол цаашдаа одоо энэ ямар нэгэн хин нэгэн буруу хар муу сонсон ч гэдэг юм уу, за хулгай зилгээ хийхэд сонирхсон энэ хүмүүсийн оролцох боломжгүйгээр энэ одоо зүйл маань бүтчих юм бол цаашаа явчнаа гэдэг ийм л зүйлдер илүү төвлөрч сэтгэлээр ажиллах хэрэгтэй гэдэг. Сэтгэл илүү гарах хэрэгтэй. За түрүү хэлсэн би бол гэрээсээ хулгай хийхгүй гэдэг шиг тийм үү. Яг энэ миний одоо яг ган уу гэдэг миний хувьд бол одоо миний гэр орно гэсэн үг. Одоо 2007 оноос хойш энэ төслийг бол нэг ч хэрэг хатаасгүй байхаас нь ахуулаад эхэлсэн учраас энэ дээр бол хамгийн их санаа зовж явдаг. Тийм ч учраас 17, 18, 19 онуудад бол маш олон удаагийн хяналт шалгалтуудыг өөрсдийнх нь хүсэлтээр хийлгэсэн. За хуулийн байгууллагуудын хамтарсан шалгалтыг би 2 удаа хийлгэчлээ.
За төрийн компаниуд бол ер нь 3 жилд нэг удаа оо гүйцэтгэлийн аудит гэж хэлдэг. Гүйцэтгэлийн аудит. Санхүүгийн аудит ч юм уу нөгөө санхүүгийн жилдэн зөвхөн санхүүд нэг. Тэр бол жил болгоё гэдэг. Гүйцэтгэлийн аудитыг 2 жил дараалан анх удаа өөрсдөө хөсөлтөөр хийлгэж байгаа компани манайх болсон. Манайх болсон. Одоо 9 сараас 9 сард орох байхаа. Үндэсний аудитын газраас манай дахиад гүйцэтгэлийн аудит орох гэж байгаа. Бид үл хөсөлтөө тавьсан. Ер нь бол ингээд баян хийлгэж байгаа зүг. Нийлттэй компани болох бүх боломжуудыг бид хангасан. Сая 2019 онд бүх төрлийн компаниудын нийлттэй байдал, ил тод засаглалтай холбоотой энэ юу сум шалгалтыг оруулдаг. Төрийн эмчин болго зохицуулалтын газраас. За манайх 2015 онд орсон байт юм билэ. 2015 онд орохдоо манайх 15 оноо авч ирсэн. 15 оноо авч ирсэн. За сая 2019 онд ороход манайх 67 оноо буюу нийт төрийн эмчин компаниудаас хамгийн одоо юу гэдэг эхний байрыг эзэлсэн байна. Тэгэхээр ер нь нийлттэй байдал сайжирч байна гэж. Энэ юуны ашиг тус юм хэрэг энэ олон улсын зөвлөхүүд сая нэлээх 19 18 онд ажиллажлаа. Энэ журмаа өөрчил, энэ шаардлага өөрчил, энэ тушаалаа өөрчил, энэ ажлын зарчмаа өөрчил гэдэг энэ бүх шаардлагуудыг бид нар нөгөө IPO гаргах гэж зах зээлд олон улсын өргөн зах зээлд гаргах гэж явжсэн учраас бүх шаардлагуудын тухай тухайд бол хийгээ явсан. За энэний үр дүн бол энэ дээр гарч ирсэн. За дээрэс нь 2019 онд анх удаа санхүүгийн хувьд зөрчилдөггүй төрөмжтэй компани болсон. Төрөмжтэй компани бол байдгүй юм байлаа. Зөрчилдөггүй. 1 тэрбум долларын борлуулалтын орлоготой 1 их найд 30 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж байгаа. Энэ компани анх удаа санхүүгийн хувьд 2019 онд зөрчилдөггүй болсон үндэсний амт. А энэ бол бас компани маш том одоо алхмаа гэж үзэж байгаа. За 3-р нь олон улсын чанарын стандартын нэгдсэн тогтолцоо гэж байдаг. За Францын нийслэл Парист одоо энийг олгодог. За энд бол оюутгын эрдэнэ төмөрдөд бүх компаниуд бол жил болгон юу гэдэг энэ стандартыг одоо ISO стандартыг авахын тулд бол ажилладаг. За бид нар бол 18 онд ороод чадаагүй. Харин 19 онд ороод бид нар 19 оны 9 сард Парис хотноо энэ 3 стандартыг гурвалангийн манай компани анх удаа Монголд авч чадсан багхгүй. Энэ бол компани нээлттэй байдлыг бий болгож байгаа одоо эхлэл. Энийг бол цаашдаа улам нээлттэй улам босрох болох хэрэгтэй. За энэ өрөөнд бид нар бас нэг юм хийсэн нь эрдэмтдийн зөвлөл. За тэр олон нийтийн зөвлөл гээд хоёр зөвлөл байгуулсан. За энэ хоёр зөвлөлөөрөө нөгөө худалдаа авалтандаа борлуулалтаа гээд бүх юмнуудаа баг ингээд дотор нь оруулаад нээлттэй болгоод явж байгаа. За 4-р нь бол мэдээж манай вебсайт дээр нь борлуулалтын бүх гэрээнүүд нээлттэй болсон. За худалдаа авч компаниуд бүгд нээлттэй болсон. Дээрэс нь бид нар хариуцлага алдсан ажиллаа хийж чаддаггүй компаниудыг харж хасалтнаа болох сангийн аванд бол бид нар дөрөвч компани материал ингээд өгсөн байж байгаа. Ингээд энэс боломжтой айгад байх юм бол ерөөсөө ураг шаалхдаг юм байл. Гэх мэтлэн нээлттэй байдлыг чадах хатгаахын эргээр ирмэлж байна. Тэгвэл цаашд ингээд улс төрөөс хараад яваад ийш бас болохгүй юм биш юм. Одоо энэ дээр юмний хэлэх гэдэг бол санаа. Ер нь бол нээлттэй болох хэрэгтэй компани. Нээлттэй болоод энэ 2,512,000 иргэн мэддэг ийм байдлаар нээлттэй захирал сонгож шалгуулдаг. Мөн үү? Нээлттэй гүйцэтгэх захирлын удирдлага байдаг. Төлөөлөл удирдах зөвлөлийн нээлттэй байдаг. Хараатус гишүүд нээлттэй байдаг. Хараатус гишүүдийнх нь тузынх нь те очиж ажилдаг зарчим нь нээлттэй байдаг. Энэ бүгдийг нээж өгөөд за тэгээд дотоод бүх ажлуудыг энэ шилэн маягаар дансан дээрээ бүгдийг хийл. Өнөөдөр тэд гарлаа, эд гарлаа гэж. Би сая сая төрөө 7 оногт юу хийсэн гэхээр за нээлттэй цахим тээврийн цонх гэдэг зүйл хийсэн. Анх удаа. За энэ дээр бол бүх манай худалдаа авчдын нэр орж байгаа. За худалдаа авчтай байгуулсан тээврийн компаниудын нэр. Тээврийн компаниас юу тэр нэг цаад тээврийн компаниудтайгаа байгуулсан үн. Тэгээд хэн байгуулсан тэр хүний овог нэр мэр гэдэг. Тэгээд ямар ч компанид хариалагдгүй жолооч нарын нэр гэдэг ингээд тэр хідээр аль компани дээр явж ийн гэдэг. Ингээд өнөөдөр ил болгоцсон багхгүй. Тэгээд энийг нээлттэй болгоцсон чи одоо жолооч би 80-аар явах юм байна. Би 55-аар явчих. Тэгвэл 80-аар явж байгаа компаниуд гээд тэр компанитай холбогдоод би танаар 80-аар явъя. Миний би 90-аар явъя. Миний техник ийм шин сайн маа энэ дээр. Хэрэв техник нь муу байх юм бол 80-аар ч юм уу 75-аар явах нь тэр хоёрын тогтолцоо нь асуу. Гэхдээ энэ дэр ил байна. Энэ хоёр хоорондоо гэрээлэгч талууд зөвшөлдсөн учраас 81-тэй хамаарлаггүй. Ил тод өрсөлдөөн л бий болгочих жоом биш. Тийм учраас борлуулалтаа юм болгоцсон, худалдаа авалтаа юм болгосон. А худалдаа авалтыг бол бүр ондоо болгосон. Хоёр удаа зарлаад шууд гэрээ байгуулдаг. Манайх шууд гэрээ байгуулах боломж байхгүй. Шууд гэрээ байгуулахдаа чсэн зарладаг. Дахиад зарлана тэр хугацаанд. Тэгээд ороод ирэн болохгүй дахиад зарлана. Ийм л болгосон. Одоо баг хагас жил ингээд нөгөө үйл ажиллагаа тоглоод экспорт буурчлаа шүү дээ. Одоо тэгээд борлуулалтын орлого хэр буурхаар байна? Ашиг бас буурхан дээ тий. Энэ хэрэг төсөл хөтөлбөрүүд хойшлно гэсэн үг.
ер нь коронавирусын нөлөө яаж нөлөөлж байна? Нөхцөл яг ямар байна? Маш их нөлөө. Цаашдаа одоо ингээд хагасжилч юм уу, жилээр үргэлжлүүлэх ямар дур дур харагдаж байна? Удаан үргэлжлэх тусмал хаалгатай. Улам л эрсдэлтэй. Компани болон компани дагсан төслүүдийн үйл ажиллагаа бол тасалдах. Ийм аюул бидний өмнө тулгарчаад байна. А гэхдээ энэ аюулыг бол бид нар бас чад хатгаараа өөрсдийнхөө ямар менежмент, ямар арга барил байдгийг энийгээрээ бол даван туулахын тулд одоо эрвэх тэрвэхээр л ажиллаж байна. За эхний 6 сарын байдлаар бол 71% орлого болсон. За юу гэх юм нэг төлөвлөгөөт бүх үйл ажиллагаа бол таслан зогссон байна. Одоо 20 оны 1 сард аваа гайгүй байж гал 2 сард юм болоод 3 сар 4 сар гэл одоо харин ингээд 8 сар үргэлжлүүлж байгаа. Энэ бол бидний одоо маш том найдал. Цаашид үргэлжлэхгүй байх гэж найдаж байна. А үргэлжилсэн ч гэсэн экспорт энэ төвшөндөө тогтчих юм бол бидний ажил бол ямар нэгэн байдлаар тасалдахгүйгээр ингээд явчих юм боломжтой байгаа. 7 дугаар сард 8 дугаар сард бол бид яг төлөвлөгөөнийхөө дагуу экспортынхаа төлөвлөгөө нормыг биелүүлчихлээ. За орлогыг бол давуулаад биелүүлчихлээ. 7-8 сард шүү дээ. Зөвхөн 8 дугаар сард гэхэд бид 180 орчим сая долларын боловч байгаа. Ингээд бодохоор бол ер нь төлөвлөгөө нөхөхийн тулд ажиллаж болно. За энийг бид гэхдээ өснө гэж бодож юу гэдэг эрсдлийн төлөвлөгөө гаргаагүй. Энэ бол бизнес бол өөрөө тэр чигээрээ одоо өрсөлдөн шүү дээ, тийм үү? А бид нар бол өрсөлдөөний зарчмаар энэ бол байн уналтын байдалтай байна гэсэн тооцоотойгоор бизнес төлөвлөгөө гаргасан. За тийм ч учраас олон улсын хөрөнгө оруулагч болон доктортой худалдаа авч бидэрт энэ сая 2 жилийн хугацаанд 3 жилийн хугацаанд бий болсон байсан. Санхүүгийн хувьд бол өндөр хүчин чадалтай. А төсөл хөрөнгөд одоо ямар ч эдийн засгийн хямрал болж исэн ч гэсэн бусад төсөл хөтөлбөрийг одоо санхүүжүүлээд явуулах чадалтай хэд хэдэн томоохон худалдаа авч байгаа учраас бидэр юу гэдэг нь 17-8 худалдаа авч байгаа шүү дээ бидэр. Эндрийнхэн буйнд бол энэ орлогыг бол таслаагүй. За тав толгой Зүүн Баянгийн төмөр замын санхүүжилтийн 700 тэрбум 50 тэрбум төгрөгийг 100% санхүүжүүлээд дууслаа. Тав толгой зүүн юу хашин сухатын санхүүжилтийг 120 орчим хувьтай бүр давуулан биелүүлж санхүүжүүлээд дууслаа. За тав толгой төлшийг бол дахиад 90.4 тэрбум төгрөгөөр санхүүжүүлчихлээ бид нар. За ингээд бусад нөгөө нэг өөрийн техникийг худалдаж авах. За энэ одоо орчин үеийн кэмп офисын барилга марилга дээрээс нь бусад бүх бүтээн байгуулалтын ажиллагаа нэг ч өдөр зогсоогоогүй тасалдуулахгүй явж байна. Цаашид ч гэсэн нэг зүйл хэлэхэд сая 2 жилийн хугацаанд IPO гаргах гээд энэ олон улсын бизнес эрхлэгч томоохон корпорацууд банкудтай харьцсны буйнд одоо яг энэ үр дүн шүү дээ тийм үү? Энэ үр дүнд бидрийг харсан хар цэвэрэ байгаа байхгүй. А тэгээ бидрийн саналыг хүлээж авах боломжууд хэвээр байна. Тийм учраас бид нар санхүүгийн хувьд бол энэ төслүүдийг бол нэг өдөр нэг минут нөгөө тасалдуулахгүйгээр авч явах бүрэн чадалтай. Дээрээс нь таван тухай цахилгаан станцын эхний 460 тэрбум төгрөгийн санхүүжилтийг бол бид хийхэд бэлэн болсон байж. Одоо хувь оролцоогоо за техник эдийн засгийн үзлээ эцлээд гадаргын ерөнхий төлөвлөгөн дээр байшлаа баталгаажуулчих юм бол энэ ажлыг бид 20 он гэхэд санхүүжүүлээд эхлэхэд бол бүрэн боломжтой болчлоо. Танай компани яг үйл ажиллагаа үндсэндээ бол нэг туслан гүйцэтгэгчтэй л явж байгаа шүү дээ. Дийлэнх нь. За бас мэдээж уур хаач таа. Тэгэхээр цаашдаа одоо энэ албаралтаа нэмэгдүүлэхэд төмөр зам ашиглалтанд орчхоор албаралтаа мэдээж та нэмэгдүүлэх шаардлага гарах баг. Тэгэхээр энэ хүний нөөцийн бодлого юм уу? Боловсон хүчнийг яаж хаа туслан гүйцэтгэж гэдгээр явах юм уу? Аль эсвэл Эрдэнэс тавталгаа тусдаа өөр компани байгуулад ч юм уу, тий? Тэр майнинг шиг ч юм уу өөр ажилтан юм боловсон хүчнийг нэмээд явах юм уу? Энэ тал дээр бас нэмээд харилцвал, тий? Ер нь цаашид бид нар 45 сая тонн нүрс олборлсон нийт хүчин чадлаараа. Тий. Одоо баруун зүүн цанг тэгээд бортигийн хэсэг 45 сая нүрс олборлох нь 60% нь өөрийн техникээр. Одоо яг энэ цаг мөчид Монгол улсын ерөнхий сайд бас яг Эрдэнэс таван толгоон санхүүжүүлж байгаа одоо дид бүтцийн болон томоохон бүтээн байгуулалттай танилцж байна л да. Тэгэхээр мэдээж нөгөө төрөөс хүлээх шийдвэр гэж нэг юм байгаа тий. Ерөнхий сайдын зүгээс засгийн газрын зүгээс одоо ямар шийдвэрүүдийг ойрын хугацаанд шийдвэрлэж өгөөсө гэсэн хүлээлт компани хувьд байна нэгдүгээр. Хоёрдугаарт компанийн томоохон төслүүдийг санхүүжүүлээд л байдаг. Юу нэ дандаа л засгийн газрын нүрийг тахлах бараг томоохон төслүүд бүгдээрээ ETT-тэй холбоотой явж байна л та. Энд хэрэгэр дотоод ажиллаж байгаа тэр залуучуудын бас нийгмийн хангамж, тэгээ хүний нөөцийн бодлогын асуудал бас давхар нийлцтэй компани болохын хэрэгэр хөгжиж байгаа болов уу гэсэн ийм нэг асуултаа. Засгийн газраас бол маш тодорхой зүйл үсэж байгаа. Усны асуудал. Гол бол өнөөдөр
ямар нөхцөл байдалтай байгааг мэдэж байгаа биз. А усны асуудал бол ерөөсөө ус эрдэнэ гэдэг бол энэ говьд боддоор явж байгаа юм процедур. Тийм учраас энэ усны асуудлыг шийдэхэд бол засгийн газар анхаарал хандуулж дэмжиж өгөх байхаа гэж бол маш их найдаж байна. За энийг ч гэсэн бид нар аль биесээр тавьчаа явж байна. За усны хувьд бол өмнө говьд бол орон нутгийн буюу аймгийн иргэдийн төлөөлөгчдөө уран сумын иргэдийн төлөөлөгчдөө орлуулгын зүгээс бол гүний усыг ашиглуулахгүй гэдэг хатуу байр суурьтай байдаг. За хамгийн том нөөцтэй газар бол Балгасын улаан нуур. Балгасын улаан нуурыг бол бид ашиглахгүй гэдэг дээрээ техник эдийн засгийн өмсөл дээрээч за юун дээрээ төлөөлөлт өдөртөх зүйл засгийн төвшин ч гэсэн тохирсон. Тэр бол цэвэр ус учраас. За харин загийн усны хоол бол үйл төрлийн зориулалтаа үе технологийн зориулалтаа ашиглах ийм ус учраас бид техник эдийн засгийн өмслийг хийгээд батлуулаад за одоо ямар ч гэсэн орон нутгаар ойлголцох ажлууд хийгдэх байна. Дондгой аймгийн Мандах сум дээр байгаа цагаан цавын одоо гүний усны орд байна. За энэ дээр бол бас төмөр зам тэргээр дайраа зүүн баянгийн төмөр зам дайр дөнгөж байгаа учраас энэ дээр бол бас авах боломж ул байгаа. Энд бол 750 одоо литр секундын хүчин чадалтай бас нэлээд томоохон гүний усны орд бий. Энийг бол төр хугацаанд ашиглая гэдэг маягаар бид нар за ерөнхий техник эдийн засгийн үйлчлэл хийц юм билээ. Одоо наривчсан техник эдийн засгийн үйлчлэл ПИД зур төслийн ажлыг ингэ хийгээд байна. Усны асуудлыг бол би тавина. За дараагийн цахилгаан станцтай холбоотой асуудлаас мэдээж засгаар шийдэх хэрэгтэй асуудал. Юу гэхээр оюутгын гэрээтэй холбоотой шууд уйлдж гарч ирж байгаа учраас аль эсхийн яаж тавьж, ямар хөрөнгө оруулалтаар, ямар хувь оролцоодгоор хийгээд хэдэн төгрөгөөр нийлүүлээд ямар мөнгө урсгалтай үр ашигтай авах юм, яаж авах юм гэдэг энэ нарийн тооцоо. Ерөнхий юмуд бол одоо сайдрын төвчөнд бол тохирчих байх. За компаниудын төвчөнд бол хөрөнгө оруулалтын юм тохироод явчих боломжтой. Тэгэхээр энэ дээр бас төрийн оролцоодоо зохицуулах юм байгаа. За хоёр дахь нь бол мэдээж энэ ажилчдын асуудал. Ер нь бол хөдөлгөгч хүч. Одоо манай бидний бодож байгаа зүйлийн гол систем нь бохгүй. За бид нар одоо 2018 19 оны 20 оны байдлаар ажилчдын цалин бол 45% нэмэгдсэн. Ер нь бол ямар зорилт тавьд гэхээр дэлхийн одоо топ уулуурхаан компаниуд операторууд өндөр ур чадвартай операторууд мэрэгчлэтнүүд тэгээ шинжээч нар одоо санхүүч нар ямар цалин авдаг энэ хэмжээнд хүрдгүүмээ гэхэд ядаж тэр төвшнийх нь доод төвшөнд хүрэхийн тулд ямар боломжтой. Тэнд хүрэхэд өнөөдөр Монголын хамгийн өндөр цалинтай компани бол. Одоо энэ 45% нэмэгдээд дээрэс нь манайх хабын нэмэгдэл гэж 15% авдаг, шүний нэмэгдэл гэж авдаг. Гэт бүх юмын нэмэхээр гар дээр авж байгаа цалингаар бол манайх одоо юу гэдэг нь Монголдоо бол төрийн өмчлөлт компаниас нэг номерт нь явж байгаа байх. Ингээд ч бусад компаниуд жишг болно. Мэдээ сөрөг тал байгаа. Маш олон компаниудыг, хувийн компаниудыг хөлдөж ирж байгаа нэрж जैन хитрхи цалин мөнгөний нэмжээ гэдэг ийм гомд сандууд байдаг боловч нэгэн зөрөгтэй өвдөлж урагшаа эн чинь Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал учраас урагшаа явж иж буссан дагаж явах. Энэ төвчтэй ч гэсэн айдлах. Үн үнс ч гэсэн өндөр байх ёстой гэдэг. Аа. Энийгээ дагаад харин буцаагаад бид нар ажилчдаасаа өндөр бүтээл хийж байгаа. Өндөр бүтээл. Аа, ямар нэгэн бид нар ажил цалгалтгүй өндөр бүтээл зөвхөн анхаарал хандуулах энэ ажилдаа мэрэгших. За мэрэгших хүрээнд нь бол зөвхөн тэр оператороо байх биш. Бакалаврын зэрэгтэй болох ёстой, магистр болох ёстой, доктор болох ёстой гэдэг шаардлагуудыг, за дэмжлэгүүдийг тавьдаг. Тийм учраас энэ боловсон хүчний бодлогын өрөөнд бол энэ хэрвээ эрдмийн зэрэг сурсан тохиолдолд компани төлбөр мөлбөр хариуцаа явж байгаа. Тэмдээ ч одоо ингээд номын сан, ингээд номын ном уншаач бариач хэл энэ нэхэд гэдэг нь ийм л процедур явагддаг байхгүй. Тэгэхээр ажилчид сайн байх юм бол энэ ажил маань цаашдаа ямар нэгэн одоо юу гэдэг нь хүндрэл бэрхшээлгүй урагшаа олох боломжтой. Манай уурхаан оператор бол дэлхийн аль ч өнцөг болон бүрд очиход хэл мэдэхгүй ч гэсэн очиход өөрийнх нь техникийг барихад бол өндөр үр чадвартай оператор хамтхан ордог учраас эдгээр бол бид нар бахарч явдаг. Уурхачд өнөөдөр нуруунд дээрээ энэ улсыг авч явж гин гэж хэлэх дуртай. За энэ онд бас энэ Эрдэнэс таван толгой цаад компани 10 жилийн аа болж байгаа юм байна. Одоо бас 10 жилийн өмнө бол нэг Эрдэнэс таван толгой төсөл гэдэг хэлжсэн. 2010 оны 8 сарын 27-ны өдөр энэ одоо зохицсны сумдаг шанага тавиа те экскаваторын шанага тавиа эхэлжсэн гэж. За ингээд 2010 оны 12 сарын 24-нд л тэ улсын бүртгэлийн гэрчгээг аваад ингээд эхэлжсэн гэж. Тэгэхээр нэгэн үе бид нар бол одоо Эрдэнэ төвлөлтөр оюу талгаа гэл те ингээд ярьдаг бол гэтэл энэ одоо 10 жилийн хугацаанд Эрдэнэс таван толгой маань явсараад одоо монголчууд одоо ноогт ашиг тарааж байна. За мөн бидрээ одоо ярьдаг Чалкогийн их хөр за хүний өвжил сан гэд маш энэ 10 жилийн хугацаанд одоо би таныг яг нөгөө эргэж яхан ухраад 10 жилийнхээ нэг түүхийг бас базаад нэг мэдээлэл өгч яг энэ 10 жилийн хугацаанд энэ компани олол тамжилт менежментиг ямар 10 жилийн ой болж байгаа учраас би яг энэ сэдвэр рүү сацаагаад асуугаа явчихъя гэж бодчих. Тийм яг 10 жилийн өмнө манай компани байгуулагдаад үйл ажиллагаагаа явуулж исэн. За 10 жилийн ойн дээрээ бол бид
яг 10 жилийн өмнө юу төлөвлөж исэн тэр ажлаа ингээд хийгээ явж байгаад нь бол нэг талаар бол харамсалтай. Маш их хугацаа алдсан. Энэ их хугацаа, энэ их одоо юу гэдгийг одоо үл ойлголцох байдал, улс төржилт тийм ээ. За энэ дундуур нь эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдал бий болсон. Бүтээгдэхүүний үн ханш унсан тийм ээ. Гөр тухайн үед бай 25 доллар хүрэхгүй байсан ш нь нэг тонн үрсний үн. Ийм хэмжээнд унсан хүн нөхцөл байдал энэ бүгдийг бол манай компани ажилчид уурхачид өөрсдийнхөө нуруунд дээр одоо төсвөр хатуулжлаар үүрж гарч ирсэн. Энэ компани цаасан дээрх компани болж үлдчихсэн. Тухайн үед бас төрийн буруу шийдвэрээр. А тэгэхэд бас компани ажилчид маань бас сэтгэл санаа нэгдэж тийм ээв санаа нэгдэж энэ одоо хүндрэл бэрхшээлийг давж тулсан гэж ойлгож болно. За хоёрт нь улс төрийн маш их давлгаан дунд байнга өртөжсэн. Харин миний хэлээд байгаа 16 оноос хойш улсын хурал засгийн газрын төвшөнд ер нь энийг чөлөөт эдийн засгийнх нь одоо хууль арын хөгжүүлхийа гэдэг энэ байр суурин дээр хатуу зогсоод компани руу үйл ажиллагаанд нь хамаг оролцох болсон. За энэ ч гэсэн хэд хэдэн үйл төрөл мэдэгдэнэ. Хуучин та сайн нэг юм ярьлаа. Бид Chalco компани 350 сая долларыг төлж дуусгасан. 2017 оны 3 сарын 31-ний өдөр үндсэн үрийг төлж дуусгаад түүнээс хойш одоо 2022 он хүртэл Chalco-гийн үндсэн гэрээ үржлээд явж байгаа. 2014 онд бол хөгжлийн банкнаас зээл авсан байдаг 200 сая долларын. За энэ зээлийн 110 сая долларыг нь татварын өрчлөгөө. За дээрэс нь төсвийн одоо цорхог нөхөх зорилгоор шууд компаниас татж авч ирсэн байдаг. Гэх мэтлэн компани үйл ажиллагааг бизнесийн харилцаанаас илүү төр дүүлчлэх, за төр ямар нэгэн байдлаар төсвийн цорхоо алдаа дутгалаа нөхөх хэрэгсэл. А дээрэс нь сонгуульд ашиглаж одоо тухайн орон зайгаа бэхжүүлэх одоо аргачлал болгож ирсэн нь өнөөдрийг 16 он хүртэл компанийг өр төлбөртөө явах юм нөхцөлийг үүсгэсэн. 16 оноос хойш бол гэгээлэг зүйлүүдийг бий болсон. Бид бол том зорилт тавьсан. Компанийг алдагдлыг зогсоож ашигтай ажиллуулах, өрнөөс гарах. За энийг бол бид 2018 оны 10 сарын 24-нд дуусгаж чадсан. 18 оны 2 сарын 24-нд бид хөгжлийн банкны үндсэн төлбөр, хүүгийн төлбөрийг бүрэн төлж дуусгасанаар компани гадаад дотоод ямар ч өргө болж авсан байна. Ингээд цаашдаа бизнес яаж төлөвлөх вэ гэдэг энэ бүх боломжууд нь үссэн гэж ойлгож байна. За 18 оноос хойш энэ олон улсын хөрөнгийн зах зээл дээр IPO гарах энэ ажил руу орсон. Гэхдээ ганцхан IPO биш, бусад хэлбэрээр хөрөнгө босгох ямар боломжууд байна гэдгийг бид нар одоо юу гэдэг олон улсын хөрөнгийн зах зээл дээр өөрийнхөө одоо компанийн саналыг тавьсан. Тэгээ компанийг олон талаас нь судалсан, компани үн цэнийг тогтоосон, за бизнесийн мөнгө урсгалууд, төслүүдийн одоо юу гэдэг юм үр ашигуудыг тооцож эхэлсэн. Тэгээд энэ бол үр ашигтай төсөл юм аа. Олон улсын хөрөнгийн зах зээлээс бол хөрөнгө босох боломжтой юм байна. А бусад бүх хэлбэрээр босох боломжтой юм байна гэдэг ийм хариултуудыг бид нар олон улсын мэрэгчлэлтэн шинжээчнээс авсан. Энэ бол бидний хамгийн том урам. А тэгвэл цаашид одоо монголчууд 100% энийг өөрсдөө төлөвлөдөөд бүх төслүүдэд хийгээд эхлээд явж байгаа нь бол бидний одоо 10 жилийн дараах одоо энэ түүх нэг болчлоо. Одоо цаашдаа үргэлжлэлт нь бол гэгээлгээр явж байна л гэж ерөнхийдөө товчхон дүгнэж болох юм. За баярлалаа. Тэгэхээр бас өнгөрсөн 10 жилийн хугацаанд болсон одоо твшилтэй болон асуудалтай байсан зүйлүүдийг TV5 25 өнөөдөр сонин NTV-ийн нэг телевизийн сэтгүүлчдэд хүргэсэнд баярлалаа. Мэдээж 10 жилийн хугацаанд бол компани дотооддог одоо үлдсэн, дотоодын компани болж үлдсэн, төрийн менежментээр одоо удирдах ашигтай ажилласан гэд маш сайхан мэдээтэй. Дээрэс нь иргэн бүр одоо ногдлаашаа хүлээ авч байгаа ийм цаг үед бид мэдээлэл өгсөнд баярлалаа. Иргэд үзэгчд маань бас өөр өөрсдийн хороо шүүн тунгааж дүгнэлтэ гаргах байхаа гэж итгэж байна. Баярлалаа. Өнөөдөр сэтгүүлчдээ Эрдэнэс таван толгой компани гүйцэтгэх захирал Ган Уяг ярилцлаа. Баярлалаа үзэгчд.